Үзэгчтэй өхнийхээ оройн ямар амгалан айлтгыг сайхан амарцгааж байна уу? Монгол Улсаа хөгжүүлэн ураатай ТV5 телевизийн 7 хоног үрийн мигмэ гараг тодорхой нэг төр хилцүүлэг өрнүүлдэг Топсэдэв ээлж дугаараа эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаа бид хичээл эхлэхэд бэлэн үү гэсэн сэдвээр ярилцахаар зочдоо орж ирүүлээд байна. Ингээд олныг урлуушаад үзэгчтэй охинд энэ орой хүрэлцэн ирсэн зочдоо танилцуулъя. За боловсрол соёлын спортын сайд Чулуунбаатар. Боловсрол соёлын спортын яамны дээд боловсролын бодлогын газрын дарга Амар Жаргалан. Нийслэлийн боловсролын газрын дарга Ган Тулга. За боловсрол соёлын спортын яамны санхүү хөрөнгө оруулалтын газрын мэрэгжилтэн Ганбаатар. За боловсрол соёлын спортын яамны хөрөнгө оруулалт үйлдвэрлэлийн хилцээний дарга Утганбаяр. За боловсрол соёлын спортын яамны ерөнхий боловсролын бодлогын газрын мэрэгжилтэн Цолмон. За мөн тус яамны сургуулийн өмнөх боловсролын газрын мэрэгжилтэн Отгон Сүрнаар хүрэлцэн ирлээ. Ингээ та бүхэнд энэ оройн мэнд хүргэе урилга хүлээвät хүрэлцэн ирсэн талархснаа илэрхийлье. Тэгэхээр сайдаас ярилцлага эхлэе. 2017-оос 2018 оны хичээлийн шинэ жил эхлэхэд бэлэн үү? За энэ хичээлийн жилийн онцлог зорилт гэдгээс ярих эхлэв. За тэгээ ТV5-ын үзэгчдийнхаа энэ оройн амгалан айлтгаж хичээлийн шинэ жилийн баярын мэндчилгээг урьдчилаад дэвшүүлье. За нэвтрүүлгийн маань нэр хичээлийн шинэ жил эхлэхэд бэлэн үү гэсэн нэртэй учраас хичээлийн шинэ жилийн эхлэлийн үйл ажиллагаанд ямар бүрэлдэхүүн бэлэн болсон бэ гэдэг талаар хэдэн тоо дурдаад тэгээ дараагийнхаа ярианд орё доо. За өнөөдөр манай улсын хэмжээгээр 1422 цэцэрлэгт 252 мянган хүүхэд хамрагдахад бэлэн болсон байна. 798 сургуульд 575,800 сурагч, 96 их сургуульд, ихтэй сургуульд 150 мянган оюутан хамран суралцах бололцоо бүрдээд байна. Энэ жил хичээлийн шинэ жилд 1-р ангид бол 73,500 хүүхэд хэлсэн суралцахаар бүртгэгдсэн дүн гарч байна. За манай багш нарын хувьд бол нийтдээ ерөнхий сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсролын болон ихтэй сургуулийн хэмжээнд 40 мянган багш нар одоо шавнараа хүүхдүүдээ оюутнуудаа хүлээн авч хичээлийн шинэ жилийн ажлаа эхлэхэд бэлэн болсон байна. Энэ жилийн хичээлийн шинэ жилийн тухайд бол хэд хэдэн онцлогтой. Бид нар энэ 8 сарын 14-нд Улаанбаатар хотод зохион байгуулагдсан бүх аймаг нийслэлийн боловсрол соёлын газрын мэрэгжилтэн захирлуудынхаа сургалтын дээр хичээлийн жилийнхаа онцлог бодлогыг тодорхойлж дэлгэрэнгүй ярилцсан байгаа. Бүтэн 7 хоног мөн 22-оос 25-ны хооронд байхаа аймгийн багш нарын баг уралдаан байгуулагдаж хичээлийн шинэ жилийн бодлого зорилтуудыг улсынхаа хэмжээнд нэгдсэн ойлголт тай болж ажиллаа эхлэхэд бэлэн болсон гэж хэлмээр байна. Онцлогийн тухайд гэх юм бол энэ жил боловсрол соёлын шинжилгээ спортын яам бол улсын хөгжил иргэнээсээ иргэний хөгжил багшаасаа гэдэг ерөнхий философийн хүрээнд багшийн хөгжлийн төлөө гэдэг уран дор зангидаж боловсролынхаа салбарын үйл ажиллагааг одоо шинжлэх, сайжруулах, боловсролын үйлчилгээгээ чанартай хүртээмжтэй хүргэх зорилтыг дэвшүүлэн ажиллаж байгаа гэж хэлмээр байна. За энэ салбарт одоо тулгамдсан асуудлууд бодлогын тодорхой чиглэлүүд бол нэгэнт ойлгомжтой байгаа гэж үзэж байгаа. Юуны өмнө бол манай боловсролын тогтолцоо бүхэлдээ олон улсын жишг хандлагын дагуу тэр зарчим ерөнхийдөө нийцсэн чиг шугамар сүүлийн 20 хэдэн жил өөрчлөгдөн хөгжиж ирсэн гэдгийг тэмдэглэж хэлмээр байна. Гэхдээ өөрчлөлт болгон мэдээжээр эерэг шинэ хандлагыг төлөвшүүлэх үйл явцыг өрнүүлсэн гэдгийг ч бас одоо дуршлаг дутсан, дутуу бодсон, зарим одоо алдаа гаргасан ийм зүйлүүд бол бидний өнгөрсөн түүхэд одоогийн хуримтлал бий болсон бодит байдлаар ажиглагдж байгаа. Тэгээ тэр болгондоо бид нар тал бүрээс нь нэгдсэн дүн шинжилгээг боломжийн хэмжээнд хийж гол тулгамдсан асуудлуудаа одоо шийдвэрлэх чиглэлийг бол тодорхойлсон. Юуны өмнө бол одоо ерөнхий боловсролын сургуулийн багш нарын тухайд гэх юм бол энэ багш нарын нэмэгдэл олгодог, урамшуулдаг дүрм журмын тогтолцоог эхний удирдлагад зөвшөөрлөе. 1-5 жил ажиллаж байж 10% нэмэгдэл, 10-аас 15 жил ажиллаж дахиад 10% нэмэгдэл авдаг. Зөвхөн ажилласан жилийн гол хэмжүүр болдог байсан. Энэ дүрм журмын зохицуултыг бүр өөрчилж ажлын чанартай өргөөжтэй хийж чадсан багш ажилласан жилээс үл хамааран үр дүнгийнхаа урамшуулалт нэмэгдлийг авах бололцоог нээсэн журмын зохицуултыг энэ хичээлийн жилийн эхэнд
одоо шийдвэрлэхээр зохицуулсан байгаа. Хоёр дахь одоо хичээлийн жилд тавьж байгаа гол зорилт бол энэ багш нарын мэрэгжил ажлын ур чадварыг үнэлдэг үндэг одоо дүрм журм бий мэдээжээр бас зохисоор үйлчилж ирсэн гэвчтрийг сайжруулах шаардлага байгаа. 20 баллаар үнэлдэг 100 баллын системтэй үзүүлэлтийн системийг илүү оновчтой тодорхой болгож багш өөрийгөө үнэлэх, боловсролын байгууллагын удирдах ажилтан багшийнхаа ажлыг бодиттой үнэлэх, хэрэглэгчид, үйлчлүүлэгчид, эцэгэгчид өөрөөр хэлбэл одоо сурагчид бас үнэлгээнд нь бодиттой нөлөөлдөг нээлттэй байдаг тийм журмаар ажлын бодит үнэлгээг сайжруулъя гэж байгаа. Боловсролын чанарын хүртээмжийг чанартай боловсрол эзэмшүүлэх, хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр дөрвтэй алхам хийх шаардлагатай гэдэг дээр чиг шугамаа барьж хөгжүүлж бодож байгаа. За бид нарт одоо бодлогын хувьд бол багшийн хөгжлийн тухай хууль санаачлагтад улсын их хурлын хэлэлцүүлгийн шатанд орчихсон байгаа. Энэ хуулийг чанартай чимбай боловсруулахад яамны оролцоо мэрэгчлийн тусалцаа их чухал байгаа. Ажлын хэсэг гараад хууль санаачлагтай хамтран ажиллах ажил зохион байгуулагдаж байгаа. Энэ намрын чуулганы бүрэн эрхийн хугацаанд багтаж боловсролын салбарын багц зөвлөлүүдийг нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсгүүд гараад ажиллаж байгаа. Энэгээр бол боловсролын салбарын сая миний хэлсэн дэмжиж хөгжүүлэх зөв дэвшилтэй хандлагын дууднаас өргөжлөлөн хөгжүүлэх бас залруулах шаардлагатай завын сорилтойгаагүй алдаа дутагдлуудыг залруулж өөрчлөх бодлогын шийдлийг хийх юм аа. Дээд улс хурлын тухайд бол юу судалгааны их сургууль болгох, дээд улс хурлын чанарыг дээшлүүлэх, дээд улс хурлд нэгэн тэхэлсэн шинжлэлийн үйл явцын илүү дэвшилтэй шугамыг хадгалж явуулах юм зарчим баримтжилж байгаа. За төгсгөлтөнд өгнөж хэлэхэд бол 90 юуны боловсролын тогтолцоог нэг сайд гарч ирээд, нэг засгийн газар гарч ирээд янз бүрийн шинэ хөтөлбөр дэвшүүлэх, агуулга технологийн үндсэн өөрчлөлт хийх, гэх мэтлэнгийн өөрчлөлтүүд нэлээд явж ирсэн. Энэ бол манай багш нар бас эцэгчүүд нийгэмд их сайнгүй мессежийг өгдөг. За энэ удаад бол тийм ямар нэгэн шинэ хөтөлбөрийг, ямар нэгэн огцсон өөрчлөлтийг судалгаад өгөлтөө хийхгүй, хийж ирсэн бодит байдалтаараа дүн шинжилгээ хийж цаашдаа бодлогынхон чиглэлийг тодорхойж бэхжүүлж явна гэсэн ийм байр суурьтай яам ажлаа эхэлж байна. Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт хоёр томоохон ер нь олон том зорилт дэвшигдсэн. Эндээс би 3-ын онцлог хийдмээр байна. Нэгдүгээрт бол сургуулийн Улаанбаатар хотод цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлж бүрэн эрхийн хугацаанд бол 100% ямар сургалтанд хүргэх гэсэн зорилт төвшүүлсэн байгаа. Энд үе шаттай хэрэгжүүлэх төлөвлөлт зохион байгуулалтын арга хэмжээ хийгдээд явж байгаа. 3 ээлжийн сургуулийн болно гэсэн зорилт бий. 3 ээлж хэрэгжүүлдэг сургууль болно гэж. Энэ дээр мөн тодорхой үе шаттайгаар алхмууд хийгдээд явж байна. За дээд улс хурлын чанар хүртээмжийг нэмэгдүүлж Аз бүс нутагтаа одоо өндөр түвшинд үнэлэгдэх зэрэглэлийг ахиулах ийм зорилт дээд улс хурлын системд дэвшүүлсэн байгаа. Энэ зорилтоо хэрэгжүүлэх ажлын хүрээнд бол олон тооны төсөл хөтөлбөрүүдийг одоо дэмжин туслагч байгууллага, олон улсын бусдалгүй тусламж, гадаадын бусдалгүй тусламж, хөнгөлтэй зээлийн хүрээнд дэмжиж ажиллаж байгаа. Дээд улс хурлын байгууллагууд маань ер нь шинжилэл, судалгаанд суурилсан сургууль болох чиглэлээр бодит алхмууд хийж засгийн газрын үйл ажиллагааны зорилтыг хэрэгжүүлэхэд төвхтэй оролцож байгаа гэж хэлмээр байна. Ингээд энэ манай яамны холбогдох мэрэгжилтэн албатын төлөөлөл байгаа учраас тодорхой бэлтгэлтэй холбогдсон асуудлаар бид нар мэдээлэх болцоотой гэдгийг хэлье. За тэгээд нөгөө яамны бүх газар хилцээний дарга мэрэгжилтнүүд хүрэлцээснээс тусдаа бас яг хичээл эхлэхэд бэлэн үү гэдэг. Одоо улсын хэмжээнд хичнээн сургууль одоо бас яг хүүхдээ хүлээж авахд бэлэн байна. Бас засвартай ч юм уу хүүхдээ хүлээж авахгүй байгаа тийм зүйл байна уу? Ер нь хичнээн хөрөнгө оруулалт хийж ямар засвар үйлдэл хийгдэв гэдэг ингээд тусдаа мэдээлэл өгчгүй те. Хөрөнгө оруулалтын талаар бол өнгөрсөн онд 217 сургууль цэцэрлэг, соёлын төв, спортын байгууллага дээр их засварын ажил нийт ойролцоогоор 19.8 тэрбум төгрөг зарцуулсан байгаа. Өнөөдрийн байдлаар бол нийт 217-оос 5 нь бол яг тендерийн шатндаа явж байгаа. Энэ бол тендертэй холбоотой малгай, бусд нь бол хэвийн үйл ажиллагаа засварууд явж байгаа. Ер нь
энэ сарын ихээр одоо энэ 8-9 сарын 1-2 бүр ихэнх одоо юунууд ихт сурвалж дуусна. Мөн бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нийт 94 барилга явж байгаа. Сургууль цэцэрлэгийн. Үүнээс бол энэ онд бол 2017 онд нийт 56 барилга ашиглалтанд ороод төлөвлөсөн байгаа. Өнөөдрийн байдлаар бол сургууль 9 цэцэрлэг 13-оор ороод байна. 9 сарын 1-ний байдлаар үлдсэн нь бол дараа онд байна. Нийт онд амжиж байгаа барилгыг болон хөрөнгө оруулалт нийтдээ 104 тэрбум төгрөгийн орчим хөрөнгө оруулалттай явж байгаа. Зохиос дурдах тийм байна. Толмын ажилтнаа. За ерөнхий улсын сургуулийн хувьд ялангуяа сурах хүчгийн асуудал бол хичээлийн жилхэхэд бол тулгамдсан асуудал байдаг. Тэгэхээр ерөнхий улсын сургуулийн сургалтанд хэрэглэх сурах хүчгийн асуудлаар товч мэдээлэл өгье. За өнөөдөр ерөнхий улсын сургуульд нийт 1-ээс 12 дугаар ангид 22 нэр төрлийн 134 сурах хүчиг бол ашиглагдаж байгаа. За тэгэхээр сурах хүчиг бол өнөөдөр яаж хүрэгддэг юм бэ гэдэг талаар бас иргэдэд товч ойлгох хүнсэтэй байна. За Монгол Улсын засгийн газрын 2009 онд баталсан одоо гаргасан шийдвэрийн дагуу бол ерөнхий улсын сургуулийн багангийн сурагчид бол сурах хүчийг төрөөс үнэгүй буюу 100% болоод төрөөс бол сургуулийн номын сангаар дамжуулж бол ашиглуулж байгаа. За дунд ахлангийн сурагчдын хувьд бол нийт сурагчдын 40 хүртэл хувьд нь бол сурах хүчийг бол төрөөс бол хангаж байгаа. Тэгэхээр бол сурах хүчгийн хувьд бол ялангуяа бол багангийн сурах хүчиг бол нөхөн хангалт буюу одоо 34 нэр төрлийн сурах хүчиг бол багангид нийлүүлэгчээд байна. Өөрөөр хэлбэл аймаг нийслэлийн боловсролын газрууд бол 2017 оны 6 дугаар сард бол хүрэгдсэн байгаа. За энэ хичээлийн жилд бол нийт дунд ангийн ахлангийн нэг шинээр 45 сурах хүчиг бол хэвлэгдэж байгаа. За одоо удахгүй сургуульд нь. За нийт өмнө 17 оноос өмнө хэвлэгдэж гарсан одоо зах зээл дээр борлогдож байгаа дунд ахлангийн 58 нэр төрлийн сурах хүчийг бол 8 хэвлэлийн газрууд худалдан борлуулах эрхийг бол олгосон. За үүнтэй холбогдуулаад сурах хүчийг бол багшийн хөгжлийн ордон дээр бол нэгдсэн номын худалдаа сурах хүчийн худалдаа гаргаад бол борлуулалтын үйл ажиллагаа бол явж байгаа гэж хэлхийг бол хүсэж байна. Тэгэхээр бол сурах хүчийг бол одоо нийлүүлэлт бол үндсэндээ эхний байдлаар бол багангийн сурах хүчиг бол аймагуудаа хүрэгдсэн. За зах зээл дээр худалдан борлуулах үйл ажиллагаа бол одоо багшийн хөгжлийн ордон дээр ингэж явагдаж байна гэдэг хэлэх. Дөрвөн төвц дээр хэлэлцүүд байх. За дөрвөн төвцний хувьд бол боловсролын тухай хууль 12 онд орсон өөрчлөлтөөр аймаг нийслэлийн боловсрол соёл урлагийн газар бол дөрвөн төвцний загварыг бол батлах ийм эрх зүйн зохицуулт үйлчилдэг. За энэ дагуугаан бол улсын хэмжээнд 2013 оноос бол нэгдсэн дөрвөн төвцний загварт бол шилжсэн байгаа. За боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам бол дөрвөн төвцний үн тогтоох, үйлдвэрлэх, борлуулах үйл ажиллагаанд бол оролцдоггүй. Энэ бол үйлдвэрлэлийн үйл ажиллагаатай бүх төр зохицуулагтай явдаг. За харин зах зээл дээр борлогдож байгаа дөрвөн төвц бол 60-аас бол 120 мянган төгрөгийн үнэтэй байна гэсэн ийм мэд бол байгаа. За хатган сүрэн мэргэжилтэн цэцэрлэгүүд маань бэлэн байна уу хичээл хүүхдүүд хэлж авах. Ер нь сургуулийн өмнөх боловсролын хамраа сургалтын асуудал бол ер нь хичээлийн жил болгоны толгонцсон асуудал байдгийг. Ер нь жил болгон. Энэ жил ихэд л ер нь үндэсний хэмжээгээр 1422 цэцэрлэгт нийтдээ 252,700 орчим хүүхэд элсэн суралцах юм. Энэ болтой зэрэг нодлон болвол элсэн сургалтын хамраа сургалтын хувийн жим болтой зэрэг 80.9-ээс бол ингэж хүүхэд илсүүлж авснараа уг нь 81.5% болчихж байгаа. Ер нь бол өөрөөр хэлбэл өдөө зэргийн хүүхдийг манай цэцэрлэгүүд хүлээн авах чадaltaй байна гэсэн үг. Гэлээ ихтэй л ер нь сургуулийн өмнөх боловсролын үйлчлэгээ авч чадхааргүй цаана 57 мянган хүүхэд үлдэж байгаа. 57 мянган хүүхэд. Энэ 57 мянган хүүхдийн 32 нийслэлд үлдсэн 24 мянган хөдөө байгаа байхгүй. Тэгэхээр энэ л асуудал бол яамны хамгийн гол одоо толгомцсон асуудал. Энийг л зайлшгүй шийдвэрлэх ёстой болчиход байгаа. Тэгэхээр энийг шийдвэрлэх нэлээд тийм олон төрлийн арга зам хэлбэр одоо байна гэж яам өөрөө үзэж тодорхой үйл ажиллагаанууд төлөвлөж байгаа. Одоо жишээлбэл хамгийн гол нь юуны өмнө ингэ заавал авах ёстой арга хэмжээ бол энэ хувийн цэцэрлэгүүдэд санхүүгийн болон бодлогын тэмцэлэг үзүүлэх. Тэгээд дээр нь ер нь тодорхой хэмжээгээр тэр чинь хувийн өмч. Тэгтэл харилцсан тиймэр ашигтайгаар ажиллах тийм арга замуудыг сонгож байгаа. Зөвхөн ингээд тоо дуртахад энэ жил нийслэлийн хэмжээнд ихэд л бараг ер нь 26 хуулийн этгээд иргэн цэцэрлэг байгуулъя гэсэн тийм хүсэлтийг ирүүлсэн байгаа. Тэгэхээр зэрэг энэний тооцоод 18 оны төсвийн төсөл 1.9 тэрбум төгрөгийг тэр одоо хувьсах сард өгнө гэж одоо тавьсан байх жишээтэй яа.
Тэгэхээр энд ингээд оруулчих юм бол бараг 2000 хүүхэд цэцэрлэгтэй болох гэдэг юм гэсэн. А нөгөөх нь бол нодлон авч ирсэн нэг том арга хэмжээг цаашид өргөжлүүлнэ. Тэр нь бол нөтөн зорилт төлгийн хүүхдийг хувийн цэцэрлэгт одоо нэмж өгөөд тэгээд одоо төсөв санхүүдэр нь буюу хувьсах зардлын шилжүүлэх тийм арга хэмжээг энэ жил өргөжлүүлэхэд үүгээр бол бараг үндэсний хэмжээнд 3000 хүүхдийн цэцэрлэгийн асуудал шийдэгдэх гэдэг байгаа байхгүй. Энэ дээр бол 3.1 тэрбум төгрөгийг мөн урьдчилан тооцоод төсөвт одоо төсвийн төсөлд суулгасан байх шээ. Хоёр дахь бол энэ хувийн хвшлийн цэцэрлэгүүдээс гадна зайлшгүй авах хэрэгтэй нэг арга хэмжээ бол энэ байгууллагын цэцэрлэг байгуулъя гэж байгаа одоо аж ахуйн нэгж байгууллагууд тухайлан одоо бүр яамд тий одоо салбарын том байгууллагуудын санаа ажиллагааг бол дэмжих юм шаардлага байгаа. Ер нь ингээд нодлонгийн тоог өргөжлүүлээд энэ жил ингээд санхүүжилтээр нь тусгасан байдлаар наваад үзэх юм бол хичнээн багч гэсэн 17 бүлэгт 400 гаруй хүүхэд байгууллагын цэцэрлэг гэж авах гэж байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол цаашид дэмжинэ. Хувийн цэцэрлэгүүдийг болохоор зэрэг ингээд жишээлх юм бол эргэн хуулийн этгээд цэцэрлэг байгууллага гэж орж исэн тэр тусгай зөвшөөрлөгийн асуудлыг бол маш төргөн одоо зохистойгоор шийдэж өгөх бодлогыг байгууллагын цэцэрлэгт бас ийм бодлого барьж байгаа гэсэн. Үүнээс өмнө ерөөсөө яригдж байгаа нэг асуудал цоошнэр ингэж яам дээр бодлогын хэмжээнд тавигдж байгаа нь эргэн хуулийн байгууллага этгээдээс тэр түрээсээр цэцэрлэг одоо байгуулах боломжтой бол аль эсвэл ингээд цэцэрлэгийн боломжтой тийм нэг стандартыг хангасан тийм байгууллагыг төр өөрөө худалдаж аваад цэцэрлэгийн үйл ажиллагаа явуулах дээр бол нэлээд анхаарч тодорхой хэмжээний судалгаа хийж байгаа. Одоо ер нь энэ хичээлэн жил эхлэхээс өмнө яг одоо ингээд яамны статистик бол шин. Гэхдээ ингээд яг тухайсан тийм статистикуудыг аймаг нийслэлийн боловсролын газараа дамжуулж хүүхдэд холбогдсон, орон тоотой, багштай, төрөстэй холбогдсон тийм статистикийг одоо авчаад байгаа. Одоо хичээлэн жил эхлэлээ хэл цаана үлдсэн одоо манай 57 мянган хүүхэд бол за энэ жил ингээд орж чадсангүй дэ гэж бодох шаардлагагүй болтол нь яам бол тодорхой арга хэмжээг үе шатаа авах гээд тоонуудаа хүлээгээд мөнгөө бэлдээд байж гэнэ гэсэн үг. За гамаад үйлчлэлтэн төлөвлөл авах да. За та бүхэн өнөөдрийн мэндийг хүргье. Боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын салбарын төсөв маань бусад салбартай харьцуулахад бол 1.3 их найд буюу нэлээ их багцаг эзэлдэг л дээ. Өөрөө сайд маань төсвийн ерөнхийлөн захирагч гэдэг нэрээр төсвийн тухай хуульд заасан байгаа. Гэвч манай салбарын төсөв маань өөрөө их онцлогтой юм байна. 1.3 их найд гэж байгаа боловч үүний маань зөвхөн 100 тэрбум төгрөг л хөрөнгө оруулалтын зардал байдаг. Үлдсэн нь бол бүгд урсгал зардалж явдаг. Урсгал зардалж явдаг гэсэн. Хичээлийн шинжилтэй холбоотойгоор ярихад бол сургуулийн өмнөх боловсрол ерөнхий боловсролын сургуулийн төсөв маань нийтдээ бол 800 гаруй тэрбум төгрөг болж бүгдээрээ урсгал зардал. Тэгээ хөрөнгө оруулалтын төсөв нь бол тусдаа явцдаг. Тэгээд энэ хичээлийн жилд бол ерөнхий сургуулийн өмнөх боловсрол дээр 9300 хүүхэд нэмэгдэхээр өмнөх оноос өмнөх хичээлийн жилээс ерөнхий боловсролын сургууль дээр 25 мянган хүүхэд нэмэгдэхээр байгаа. Энэ маань бол 2018 оны төсөвт бол нөлөөлөд явдаг. Төсвийн хувьд авч үзэх юм бол төсөв маань өөрөө санхүүжих дундаж хүүхэд гэдгээр явдаг. Энд дээр нэг хоёр ойлголт байдаг л да. Санхүүжих дундаж хүүхэд боловсролын жилээр хүүхэд гэж байдаг. Тэгээд санхүүжилтийнхаа хувьд бол санхүүжих дундаж хүүхэдтэй хөрвүүлээд төсвийн төслийг боловсруулад явдаг. Тэгэхээр зэрэг энэ хүүхдүүдийн маань нэмэгдэж байгаа дүн нь өөрөө төсөвтэй нөлөөлөд явж байгаа. Хуулийнхаа дагуу бид нэр 2018 оныхоо төсвийн төслийг бол сангийн яамд хянуулахаар хөрвүүлж байна. Саяны хэлсэн хүүхдүүдтэй холбоотой хувьсах зардлыг бол төсвийн төсөлд бол нэмэгдүүлээд тусгасан байгаа. Мөн онцлог нь бол 25 мянган хүүхэд ерөнхий боловсролын сургуульд нэмэгдэж байгаагаас бага ангид ялангуяа 1-5 дугаар ангид бол нэлээд хүүхэд нэмэгдэж орж байгаа. Энэ нь өөрөө бага ангид буюу үдийн цайны зардлыг нэмэгдүүлэх бас нөлөөлөл болчиход байгаа. Үдийн цайг нэмэгдүүлэх. Мөн урсгал зардал эзэлдэг бас томоохон хувь нь бол тогтмол зардал байгаа. Ялангуяа шинээр орж байгаа объектуудын тогтмол зардлыг шинээр тусгах гэсэн нэг хүчин зүйл байгаа. Мөн дараагийн нэг хүчин зүйл нь бол хуулийнхаа дагуу олгогдох нэг удаагийн тэтгэмжүүд. Тэрийг бол бүрэн тусгуулахаар сангийн яамд хөрвүүлээд байна. 2017 оны төсвийн хувьд авч үзэхэд бол 2016 оны төсвийн тодголоор салбарын хэмжээнд бол 14.8 тэрбум төгрөгийн өрийг бол барагдуулсан. Өөрөөр хэлбэл 17 оны 1 сарын 1 гэхэд манай салбарын хувьд орон нутгийн харьяа байгууллагууд өргөө орсон гэсэн үг. Гэвч 17 онд төсвийн гүйцэтгэлээр бол
хагасчлалын байдлаар тодорхой шалтгааны улмаас бол өр үсэд байна л да. Тэгээд засгийн газраас өгсөн чиглэлийн дагуу төсвийн тодтолд тухайн үүсэт байгаа өрийг барагдуулахаар саналаа бол сайдын албан бичгээр сангийн сайд хүргүүлээд байна. Тэгээд яг өнөөдрийн байдлаар бол хянуулах шатанда явж байна. Мөн 2018 оныхоо төсвийн төслийг хянуулах шатанда явж байна. Манай нэг салбарын төсвийн мөн онцлог нь бол ганцхан нийт 1.1 их найд төгрөгийн урсгал зардал байдаг гэж хэлсэн. Түүнээс бас нэлээд тодорхой хувь нь бол гадаадын зээл тусламжийн санхүүжилт их үүсвэр эзэлдэг. Нийт бол 20-од улсын төсөвд бол 20 төсөл арга хэмжээний төсөв бол батлагдаад явж байна. Төсвийн тухай хуулиараа бол хэдийгээр зээл тусламж бусдгүй тусламжаар тусаж байгаа ч гэсэн улсын төсвөөр тусах ёстой. Тэгээд мөн 18 оны төсвийн төсөл мөн цаашдаа ч гэсэн ганц улсын төсвийн орлогоос бусад шаардлагатай байгаа их үүсвэрийг бүрдүүлэх биш, бусад их үүсвэрийг ирж хайх чиглэлээр бол салбарын зүгээс бол ажиллаж байна. Дотор бариуд маань бэлэн одоо хүүхдүүдэд нэмэгдсэн зүйл байгаа юу хин мэдэх тохиол тэгээд нөгөө нэг хүүхдэд оногдох зардал нь ч юм уу нэмэгдсэн зүйл байгаа юу хуучнараа байгаа юу гэдэг дотор бариуд. За боловсролын тухай хуулиар бол хувьсгах зардлаар суралцагчдыг санхүүжуулдгийг бол та хүмж байгаа тийм. Хамгийн сүүлд бол 242 дугаар тогтоол гэж гарсан. Тэр маань бол өнөөдөр бол хэвээр байгаа. Өндөр бол тодорхой эдийн засгийн байдлаас шалтгаалаад бол бид нэр өсгөж одоохон дайраж чадахгүй байна. Тэгээд 242 дээр бол сургуулийн өмнөх боловсрол ерөнхий боловсролын сургууль дотор байрны хүүхэд тийм ээ нэг хүүхэд ногдох хоолны зардлын тодорхой заагдсан байгаа. Нэмэгдсэн зүйл байгаа дотор байр энэ жил шинээр юм уу? Тийм. Дотор байр бол нийт ингээд төлөвлөж байгаас нийт 13 дотор байр байна. Энэ жил бол 3 дотор байр ашиглалтанд орохоо төлөвлөж нийт 350 хүүхэд. За хамгаалж явахлын дарга ихтэй сургуулиуд манд хичээлээ эхлэхэд бэлэн байна уу те? Манай ихтэй сургуулиуд үндсэндээ хичээлийн бэлтгэл бүрэн хангагдаад байна. Энэ хичээлийн жилд 95 дэд боловсролын сургалтын байгууллага ихтэй сургууль, коллежид үйл ажиллагаагаа явуулна. За энэ ер нь ингээ харилцаагаар 150 гаруй мянган оюутан залуус суралцсан. За эндээс шинээр элсэгчид бол 30 мянган оюутан залуус одоо элсэн суралцахаар ийм төлөвтэй байна. Одоогоор хараахан ил сургуулиудын элсэлт дуусаагүй байгаа учраас эцэслэж таавал хараахан гараагүй байна. За оюутан залуусаа хүлээж авахад ер нь манай төрийн өмчийн ихтэй сургуулиуд бол бүгд оюутны байртай. Ер нь улсын хэмжээнд 88 оюутны байр одоо үйл ажиллагаа явуулж байна ихтэй сургууль дээр. За оюутны байргүй нэг 43% одоо өмчийн сургуулиудаас 43 сургууль оюутны байргүй бас ийм мэдээлэл байгаа. За ер нь бол бид нэр оюутны байрны хүртээмжийг дээшлүүлэх чиглэлээр энэ бодлогын арга хэмжээнүүдийг л авч байна. За ер нь хичээлийн жил эхлэхэд бас нэг хамгийн чухал талхамж байгаа асуудал бол оюутны төлбөр байдаг. За манай одоо яамнаас гарсан бодлого шийдвэрийн дагуу сүүлийн 2-3 жил үндсэндээ төлбөр нэмэгдээгүй. Тэгэхээр дэд одоо сургуулийн дундаж төлбөр нэг сая 900 гаруй байна. Гэвч одоо тухайн мэрэгжил хөтөлбөрөөс хамаарат ялангуяа цөөхөнтэйгээр суралцж байгаа урлагийн чиглэлч гэдэг энэ чиглэлээр сургалтын төлбөрүүд бол бас нэлээд хэлбэлцэл ялгаатай байгаа. Бид нар энэ оюутны төлбөртэй холбоотой одоо энийг зохицуулах арга хэмжээнүүд өнгөрсөн хичээлийн жил их бол төлбөрийн дарамтгүй оюутан гэсэн байсан. Тийм одоо зорилттой байсан. За энэ хүрээнд боловсролын зээлийн сан байгуулагдаад зээлийн сангийн үйл ажиллагаанд бас тодорхой хөндөрлөлт гарч байна гэсэн учраас өнгөрсөн хавар тийм журамд өөрчлөлт орсон. Тэгэхээр энд одоо зээлийн хамрагтаад өмнө 7 төрлийн бичиг баримт бүрдүүлдэг байсан бол одоо 2-ыг бүрдүүлдэг болсон гэх жишээ. Дээрээс нь бид нэр нөгөө зээлийг зөвхөн өдрийн ангийн оюутнууд бакалаврын оюутан авдаг байсан бол тийм сургалтын хэлбэрээс хамаарахгүй дээрээс нь магистр доктор оюутнууд гэж хүртээмж нь бол бас өсгсөн байна. За энэ хичээлийн жил бас нэг чухал зорилт бол ер нь боловсролын үйл ажиллагаа дандаа хамтын ажиллагаа. Тэгэхээр бид нэр бодлого гаргаад ихтэй сургуулиуд маань өөрсдөө үйл ажиллагаагаа зэгслээд багшаа хичээлийн одоо байр материалын орчин нөхцөлөө бэлдэж байгаа боловч хамгийн чухал зүйл бол оюутан залуус амны өөрсдийн оролцоо идэх одоо ийм бүтээлч үйл ажиллагаа байна. Тэгэхээр энэ жилийн зорилго дээр бид нэр орлоготой оюутан гэсэн хөтөлбөрийг хэрэгжүүлж идэвхжүүлэхээр нэлээд их анхаарч ажиллана. Энэ явцдаа одоо хөдөлмөрийн зах зээл дээр хамгийн их дутагтаад байгаад дадлагдсан байдлыг
одоо бий болох хангах үүднээсээ мэрэгжлийн чиглэлээр дадлагж явах хөдөлмөрийн одоо харилцаанд суралцах боломжийг олгох зорилгоор энэ хөтөлбөрийг эхлүүлнэ гэж байгаа. Ер нь энэ хичээлийн жилийн зорилтын хүрээнд бол түрүүн бас сайдын ярианд их онцгой анхаарал татаж яригдж байна. Чанар үр ашгийг дэвшлүүлэх тухай асуудал. Энэ чанар үр ашгийг хэрхэн үнэлэх вэ гэдэг юм үнэлгээний шинжилгээний тухай бид нар энэ хичээлийн жилийн зорилтонд оруулж байгаа. Тийм ч учраас энэ сургуулиуд дээр явцын буюу дотоод хяналтын үйл ажиллагааг нэлээд шин түвшинд гаргана гэсэн ийм зорилттойгоор ажиллаж байна. За баярлалаа. Гандлага дарга нийслэлийн боловсролын газрын дарагт нийслэл маань хичээл эхлэхэд бэлэн байна уу? За боловсролын салбарын багш ажилтнад эцэг эхчүүдтэй хичээлийн шинжилгээ мэндийг хүргэе. За нийслэлийн хэмжээнд хичээлийн шинжилгээний бэлтгэл ажил хэрхэн хангаж байгаа талаар мэдээлэл хүргье. За нийслэлд энэ жил 13 цэцэрлэг одоо шинээр нэмэгдэж баригдаж байна. За үндсэндээ бол одоо 13 цэцэрлэг 9 сарын 1-ний өмнө бол үйл ажиллагаагаа эхлэхэд бэлэн болсон байгаа. За сүүлийн үед одоо 8 сарын сүүлээр орсон одоо үргэлжлэн орсон борооны улмаас одоо барилгын ажил жоохон сунжрах, хүндрэл учрах ийм асуудлууд гарч байгаа. За тэгвэл бол одоо 9 сарын 1-ний өмнө за 13 цэцэрлэгийн за нэг 11 орчим нь бол үйл ажиллагаагаа эхэлчих болов гэсэн ийм одоо байдалтай байна. За нийслэлийн хэмжээнд 10 сургууль ашиглалтанд орж байна. 10 сургуулийн 5 нь бол 9 сарын 1-ний өмнө үйл ажиллагаа нь эхэлнэ. За 5 нь бол одоо 9 сарын 1-ээс хойш буюу одоо хичээлийн жилийн эхний удирдалтаа багтаад одоо үйл ажиллагаа нь эхлэхээр ийм одоо тооцоотой явж байна. За энэ жилийн хувьд 2017 онд улс нийслэл одоо дүүрэг орон нутгийн одоо төсвийн хөрөнгө оруулалтаар нийслэлийн хэмжээнд нийтдээ 51 сургууль цэцэрлэг дээр одоо засварын ажлууд хийгдсэн. За манай нийслэлийн хувьд бол одоо манай одоо нийслэлийн сургууль цэцэрлэгийн барилгын одоо бас нэлээдгүй хувийг ашиглалтын хугацаанд дуусж байгаа ийм барилга байшин эзэлдэг. За тийм учраас бол зундаа засвар арчилгаа их шаарддаг. За энэ жилийн хувьд бол харьцангуй одоо 2.7 тэрбум нийтдээ 2.7 тэрбум хөрөнгийн одоо зардал гаргаад одоо 51 сургууль цэцэрлэг дээр засварын ажил хийгдсэн. За энэ ажил маань одоо хоёр газар одоо тендерийн сонгуул шалруулалтынхаа тухай хууль журмын дагуу одоо гомдол гараад ингээ хүлээгдсэн юм байгаа. За бусад ажлууд бол 9 сарын 1-ний өмнө одоо гүйцэтгэсэн сонгуул шалгараад одоо засварын гүйцэтгэлийн ажлууд 9 сарын 1-ний өмнө дуусна гэсэн ийм байдалтай байж байна. За энэ жилийн хувьд бол нийслэлд за 13 цэцэрлэг баригдаад сургуулийн төрийн өмчийн цэцэрлэгийн хүчин чадал 13 цэцэрлэг ашиглалтанд орно. За төрийн өмчийн цэцэрлэгийн хүчин чадал бол 1700 орчмоор нэмэгдэнэ. За төрийн өмчийн сургууль 10 сургууль ашиглалтанд орсон сургууль буюу сургуулийн өргөтгөл ашиглалтанд орсон дараа бол 7500 орчмоор төрийн өмчийн одоо сургуулийн тоо нэмэгдэнэ. За мөн үүнээс гадна одоо нийслэлийн садаргын захирамжаар одоо сургууль цэцэрлэг боловсролын одоо үйл ажиллагаа явуулах хүсэлтэд ирүүлсэн аж ахуй нэгж байгууллагуудын хүсэлтийг хүлээж аваад өнгөрсөн хавар бол 36 цэцэрлэг 11 одоо төрийн бус өмчийн сургууль байгуулагдж байгаа. За энэ одоо төрийн ба төрийн бус өмчийн одоо нэмэгдэж байгаа бүх хүчин чадлыг нийлүүлээд тооцох юм бол сургууль бол нэг 10,700 орчмоор сургуулийн хүчин чадал нэмэгдэж байгаа. За цэцэрлэгийн хүчин чадал бол нийслэлийн хэмжээнд 4,000 орчмоор нэмэгдэж байгаа гэсэн ийм одоо тооцоо байгаа. За мөн энэ жилийн одоо хичээлийн шинжилгээний одоо бэлтгэл ажлыг хангах хүрээнд хийгдсэн ажлуудын нэг бол за манай нийслэлийн иргэд мэдж байгаа. Нийслэлийн хэмжээнд 2 настай хүүхдүүдийн бүртгэлийг цахимаар явуулсан байгаа. За цахим бүртгэл бол 7 сарын 25-нд эхлээд 8 сарын 25-ныг хүртэл бүтэн сарын хугацаанд үргэлжилсэн. За цэцэрлэгийн хүчин чадлаас хамран сурах тойргийнх нь хүүхдүүд олон байдаг. Ийм цэцэрлэгүүд дээр бол одоо цахим элсэлтийн үйл ажиллагаа явагдсан. За өнгөрсөн сарын хугацаанд бүртгэгдсэн хүүхдүүдийг 8 сарын 25-ны өдөр 10 цагаас нийслэл одоо хотыараа яг 1 цагт цахим элсэлтийн үйл ажиллагааг явуулсан. За цахим элсэлтийн үйл ажиллагаа бол амжилттай явагдаж дууссан. За цэцэрлэгийн элсэлт бол ингээд одоо үндсэндээ хийгдээд дууссан байгаа. За сургуулийн элсэлт бол өнгөрсөн
4 сарын 26-аас 5 сарын 15-ны хооронд өнгөрсөн хавар сургуулийн эсэлтийн үйл ажиллагаа явагдсан. За энэ өнгөрсөн хавар одоо эсэлт хийгдсэнтэй холбоотойгоор бүртгүүлж амжаагүй хүүхдүүдийн бүртгэл бол одоо сургууль дээр хийгдэж байгаа. За ерөнхийдөө бол одоо нийслэлийн хэмжээнд сургууль цэцэрлэгийн эсэлтийн хичээлийн шинжилгээний одоо бэлтгэл ажил хангагдаад явж байна. Урд өмнө нөгөө нэг бүр ингээд барилгын нураачихсан сургуулиуд олон байдаг шүү дээ. Тэд нар маань энэ жил ашиглалтанд орж байгаа сургууль байгаа юу? Зайсангийн 32 гэдэг ч юм уу те. Төмөр зам 73 байдаг бах. Баян зүрхийн 14 ч лөө те. Тэр сургуулиуд маань өөр сургуулиудаар бас хичээлээд байдаг шүү дээ. Тэр сургуулиуд маань энэ жил. За энэ жилийн хувьд одоо сургуулийн барилгыг буулгацсан шинээр барилгын ажил явуулж байгаа сургуулиуд бол нэлээд хэдэн сургууль ашиглалтанд орж байгаа. За Баянгол дүүрэг дээр 73 дугаар сургууль байна. 38 дугаар сургууль байна. Хангул дүүрэг дээр 32 дугаар сургууль байна. Баянзүрх дүүрэг дээр 14 дугаар сургууль байна. За энэ одоо шинээр сургуулиуд ингэж ашиглалтанд орсон. За үүний урьдчаар өнгөрсөн жил бол хичээлийн шинжилгээний нээлтийн дараа 31 сургууль 3 ээлжээр хичээлж исэн бол за 8 нь 3 ээлжнээс хасагдж байгаа. Гэхдээ одоо нийслэлийн хүн амын одоо өсөлт одоо шилжилт төлөвлөгөөнтэй холбогдуулаад сургуулийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын тоо байнга өсөж ирсэн. За 5 сургууль зөрөөд 3 ээлжинд орж байна. За энэ жил бол 27 сургууль одоо 3 ээлжээр хичээллэх болов гэсэн ийм тооцоотой байгаа. Гэхдээ хичээлийн шинжилгээний нээлтийн дараа одоо нийслэлийн боловсролын газраас за манай яамнаас хамтраад ингээд 3 ээлжээр хичээлж байгаа сургуулиуд дээр ажлын хэсэг гаргаж ажиллана. За дотоод нөөц болцоогоод ажиллаад 3 ээлжээс гаргах ямар боломж вэ гэдэг дээр ажиллана. За тэгээд ажлын хэсгийн дүгнэлтийн дагуу бас ингээд 3 ээлжээр хичээлж байгаа сургуулиудыг 3 ээлжнээс гаргах энэ ажил бол хийгдэнэ. Нэгэн бас нөгөө цэцэрлэг гэдэг түрүү ярьсан нөгөө онтан бүртгэлтэй холбоотой бас өчтөр өнөөдрийн нэвтрүүлэгт манаас боловсролын хүмүүс оролцсноо гэсэн дагуу зарим эцэгчид асуулт ирүүлсэн байсан. Тэгэхээр нэг яг тантай холбоотой 2 3 асуулт байна. Цэцэрлэгийн нэг ангид нь суглагаар 20 хүүхэд оруулж ийн гинэ. Тэгтэл одоо хичээл эхлэхээр 50 гаруй болчихдгоо. Тэгэхээр анханасаа л одоо 50 одоо тэр суудлал дээрээ 50 хүүхдийнхээ ковот дээр суглагаа явуулчих болдгоо мó гэсэн зүйл байна. Яг зарим танил мэдлэлээр орж ирсээргаад 50 гаруй болчихдог. Тэгээ нэг хүүхдүүдийн гэдэг зүйл байна. Тэгээд үнэхээр тэр цэцэрлэгт хамрагдах тойргийн хүүхэд нь хамрагдаж чадж гинүү гэдэгт бас эцэгчүүд харталт үүсээд байх шиг байна. Ягаад гэвэл нэг ангийн бараг тал нь машинаар зөөгдөж ирдэг гинэ цэцэрлэгтээ. Тэгэхээр нөгөө өөр газраас яваад байгаа юм биш үү? Яг хамрах хүүхдүүдэд авч чадахгүй байгаа юм биш үү гэж. Тэгэхээр тэрийг шалгах боломж эцэгчүүд байдгүй. Цэцэрлэгийн удирдах хэлэхээр шалгуулахгүй яг бичиг баримт үзүүлэхгүй байна гэдэг яг 22-ны хүүхдүүдэд авч чадж гинүү гэж юм тийм. За нийслэлийн боловсролын газраас сургуулийн өмнөх боловсролын тухай хууль заасны дагуу цэцэрлэгүүдийн хамран сурах тойргийг баталдаг. Гэхдээ нийслэлийн боловсролын газар бол дангаараа баталдаггүй. Тухайн одоо хороо хорин дүүрэг хорооны саналыг үндэслэж ингэж одоо хамран сурах тойргийг баталдаг байгаа. За ер нь бол хамран сурах тойргийнхоо цэцэрлэгт л одоо бүртгүүлж цэцэрлэгтээ явах учиртай. За сая ер нь бол энэ бидний энэ удаа цахим элсэлтээр цэцэрлэгийн бүртгэлийг явуулсны ач холбогдол нь бол нэгдүгээрт одоо эцэг эхчүүдийг одоо цэцэрлэгийн гадна олон хоног өнчин хоног очирлож ажиллаа алдахаас бол энэ нэг бол энэ асуудлыг бол зохицуулсан. За хоёрдугаарт яг таны хэлээд байгаа цэцэрлэгийн бүртгэл одоо цэцэрлэгийн элсэлт бол иргэдэд нээлттэй бос одоо ийм одоо шударгасны зарчимд нийцэхгүй ингэж явагдаад байна гэсэн одоо гомдол эцэг эхчүүдээс гардаг. За энэ удаагийн цахим элсэлтээр бол одоо бүх юм нээлттэй байгаа. За цэцэрлэг болгон дээр одоо эсэл зохион байгуулах ажлын хэсэг гэж байгуулагдсан байгаа. Ажлын хэсэгт бол одоо цэцэрлэгийн төлөөлөл, за хороо хорины төлөөлөл, тэгээд эцэгчүүдийн төлөөлөл багтсан байдаг. За энэ эцэгчүүдийн төлөөлөл бол 8 сарын 25-ны өглөө цахим эсэлт явагдахад бол бүгдээрээ одоо төлөөлөл нь оролцоод ингэ явагдсан байгаа. За цахимаар нийтдээ бүртгүүлсэн хүүхдүүдийг одоо цахимаар одоо компьютер өөрөө санамсаргүй төврийн аргаар сонгоод за тэгээ шууд одоо эцэгчүүд одоо тэр ажлын хэсгийн төлөөллийн одоо нүдэн дээр принтер хэвлж аваад одоо цонхон дээр нааж байгаа. Тэгээ ил тод ингэж явагдсан. За ер нь бол яг хуу одоо хяналтын тоо гэж өгдөг. За хяналтын тоог авахтаа бол бид нар одоо тухайн цэцэрлэгийн хүчин чадал хэд байна. За 20 хүүхэд ирүүлээ 50 хүүхэд авчдаг гэж байна. За ерөн цэцэрлэгийн хүчин чадал ангийн том жижиг энэ бүхнээс шалтгаалаад бол хяналтын тоог авсан. Хяналтын тоон дээр бол нийслэлийн боловсролын газраас хяналт тавьж ажилласан. За тэгээ хяналтын тооноос гадна цэцэрлэгийн одоо эрхлэгч нарын одоо авж болох одоо зорилт төлгийн хүүхдүүдийг за одоо хуулиар зөвшөөрсөн одоо тэр багш ажилтны хүүхдүүд ийм хүүхдүүдийг авч болох боломжтой. За үүнээс гадна одоо хамран сурах тойргийн хүүхдүүдийг одоо тэгж одоо олон тоогоор авах боломж байхгүй.
Нэгдүгээр ангийн нэмэлт бүртгэл явагдах уу гэсэн байна нөгөө шилжээд ирсэн чинь хавар бүртгэж гисэн гэдэг нэгдүгээр ангийн хүүхдийг одоо юу гэдэг нь хотод бүртгэхгүй байна гэсэн тийм. За өнгөрсөн хавар сая хэллээ 4 сарын 26-наас 5 сарын 15-ны хооронд сургуулийн бүртгэлийн үйл ажиллагаа явагдсан. Гэхдээ одоо бүртгүүлж амжаагүй хүүхдүүдийг одоо сургуулиуд дээр бүртгэж байгаа. За сайдаас нэг зүйл багш уг нөгөө жил болгон цэцэрлэглэхээс өмнө хүүхдүүдээс их юм хураах юм а гэдэг нөгөө сайдын тушаалаар байдаг баха те нөгөө нэг насны ангилаар дунд насны бага ангийн бүлгийн хүүхдүүд ийм хэрэглэх ёстой гэсэн тэрийг л хэлж явах шиг байна те. Тэгэхээр тэр яг нөгөө нэг зарим айлд нь хүнд тусдгаа гэсэн зүйлийг хэлж байна. Тэнд өөрчлөлт оруулах боломж байгаа болов уу гэсэн зүйл. За энэ асуултанд хариулах юм нэхлээ зүгээр манай яамны хүмүүсийн ярьсан зарим асуудал дээр бодлогын шинжтэй баримталж байгаа чиглэлийг хэлье. Яг сүүлийн асуултанд бол үүдээ өсгөлт найруулад манайхан тодтогно. Нэгдүгээр энэ одоо цэцэрлэг сургуулийн хамран сургалтын асуудал цаашдаа ер нь ямар бодлого чиглэл барьж явах юм бэ гэдэг дээр юу байгаа. Одоо саяын тад мэдээллүүдээс ерөнхий чиг хандлага нь харагдаж байгаа бах. Бидний бий болгож байгаа одоо хамран сургалтын хүчин чадал тэр тухайн жилд сургууль цэцэрлэгийн насанд орж ирж байгаа хүүхдүүдийн тоо хоёрын өсөлт зэрэг уралдаад яваад байгаа. Тэгээд нөгөө хүүхдүүдийн тоон бараг төрүүлэх хандлагатай явдаг. Тэгэхээр нөгөө жилийн өсөлт нь болохгүй байна гэж. Ингээд төлөвлөлтийн ерөнхийд нь тэр хүн амын нөөц урган бүтцийн өсөлтөөс ингээд харахад бол цэцэрлэгийн насны хүүхдийн өсөлт бол 19 оны дунд үрийг хүртэл тенденц хадгалагдах нь энэ хандлага. Сургуулийн насныханд бол бараг 25 он хүртэл хадгалагдах юм чиглэлтэй харагдаж байгаа. Тэгэхээр бид нар хэрвээ энэ уртцаараа одоо хүчин чадлаа бий болох бодлого баримтлаад явах юм бол 19-25 он хүртэл энэ хамраа сургалтын хэмжээнд ямар нэгэн дөрвтэй өөрчлөлт оруулах чадахгүй нэ гэдэг ерөнхий бодлогын дүн шинжилгээ бол хийгдсэн. Ийм нөхцөлд яах юм бэ гэж сая манай нөхдүүд ярьлаа л да. Тэр дотор хоёр одоо нэлээд томоохон бодлогын өөрчлөлт оруулж байгаа гэдэг юм уу да. Арга хэмжээ авч байгаа. Нэгдүгээрт нь бол энэ нөгөө гадаадын урт хугацаатай хөнгөлөлттэй зээлийн хүүсвэрээр 18-19 оны хичээлийн жил 20 оны хичээлийн 18-19 онд голлоод 20 онд үргэлж дуусгаар хөрөнгө оруулалтын томоохон төсөл арга хэмжээний хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр засгийн газар шийдсэн байгаа. 248 гэж байгаа байх тийм ээ. 200 гаруй тийм төсөл арга хэмжээг энэ их усүрээс бас улсын төсвийн дэмжлэгтэйгээр санхүүжүүлэхээр төлөвлөсөн. Энэ нь бол шинэ хүчин чадлыг барилга барих замаар шийдний бий болгоно гэсэн үг. Энэ үн дээр энэ шийдвэрийн бодлогын хэрэгжилтийн үр дүнгээр бол нөгөө шинээр бий болох барилга байгууламжийн хүчин чадал бол нэлээд хэмжээгээр нэмэгдэх тооцоо урьдчилсан байдлаар гарч байгаа. Өөрөөр 19 оны төгсгөл гэхэд бол энэ хамраа сургалтанд бол яг шинэ бий болж барилга байгууламж бий болгож үүсэж байгаа хүчин чадал бол дөрөвтэй өсөж нөгөө хүүхдийнхээ өсөлтөөс төрүүлэх болцоо нэг талаар үрдүүлнэ. Нөгөө талаас манай тэр сая сургуулийн өмнөх боловсролын мэргэжилт ярьлаа. Олон хувилбаруудыг одоо судалж байгаагийн дотор хамгийн сүүлд хэлсэн одоо хувийн хөвшил тийм байгууллага шиг хувийн хөвшил иргэн хуулийн этгээдийн цэцэрлэг сургуулийн зориулалтаар барьцгаад ашиглах бололцоотой байгаа зүйлийг эхлээ түрээслэх юундаа худалдаж явах тэр боломж бол урд нь баг хэрэгдэж байгаагүй. Бид нар одоо оттоор нэлээд тодорхой судалгаа хийгдэж байна. Орон нутгад тийм судалгаа хийгээд үзэж байна. Энэ бол эдийн засгийн хүндрэлтэй байгаа нөхцөлд хувийн хөвшлөөс дэмжих хамраа сургалтаач нэмэгдүүлэх нэлээд зохистой хувилбар гэж харж байгаа юм бэ. Энэ бол нэг бодлогын нэгдүгээр асуудал байгаа. Хоёрдугаарт бол энэ юуны манай сургуулиудын дотор байр хөдөөгийн хүмүүсийн хувьд бол нэлээд бэрхшээлтэй яригддаг. Нөгөө 6-аас 9-дугаар 6 настайгаас орох сургуульд орж явахдаа холбогдсон малчдын хүүхдүүдийн өсөлт шаардлага гэдгийг үндэслээд бас 8 нас хүртэл сонголт хийх болцоог нь малчдад олгосон байгаа. Энэ бол хүүхдийн юунаас өсөлтөөс хамаарсан ийм зүйл бий. Тэр цэцэрлэгийн ер нь бол бодлогын хувьд бол сургууль чалгаа байхгүй, цэцэрлэг чалгаа байхгүй аль болох тэр төвлөрүүлэн захирдаг системээр биш. Санхүүжилтийн хөөсөрөнд төсвийн ерөнхийлөн захирагчид ороод ирлээ. Түүнийг одоо аймаг нийслэлдүүгээ сургууль цэцэрлэглүүгээ хуваарлдаг системээр төвлөрлийг сааруулах зарчим баримтлана. Ингээд ирэхээр бол одоо өчигдрийн багш нарын төлөөлөлтөд уулзах явцад бид нар бас хэлсэн байгаа. Сургууль чалгаагүй, цэцэрлэг чалгаагүй багш хэвийн үйл ажиллагаа явуулахад шаардлагатай сургуулийн анхдагч хэрэгсэл одоо самбарын ачуураас эхлээд шохоо гэдэг ингээд сурагчаасаа авдаг, өөрөө армаанаасаа гаргадаг энэ зардлын хөөсвөрийг сургуулийнхын төсвийн
багц руу шилжүүлэх энэ боломжийг бид нар шийднэ гэж ойлгож байгаа. Сая энэ цэцэрлэгийн хүүхдүүдийн тим юм хэрэгтэй гэдэг зүйлүүд бол энэ бодлогын хэмжээнд шийдэгдэх боломжтой. Хоёрдугаарт бол одоо ингээл хичээл сургууль цэцэрлэгчдэр ялгаагүй сургууль жилгаа байхгүй ингээд нэг жил хичээлээд явах дараа жил нь дахиад заавал тодорхой хэмжээний урсгал зардал дотоодын жижиг засвар ордог. Ийм тохиолдолд багш нар нь эцэг эхээсэн хүүхдээсэн ингээд дэмжлэг тусал заавал өөрийнхөө байгаа ямиг шахаад явуулаад байдаг. Тэгээд энэ бол бас энэ төсвийн хуваарлалтаар тодорхой их усүрийг тэнд бий болгож сургууль хамт олонд нь сургуулийн өөрийн удирдлагын байгууллагад нь шилжүүлж тэр зардал их усүрээр асуудлаа шийдэх бололцоог олгоно гэж бодож байгаа юм. Ерөнхийдөө бол эрх шилжүүлэх гэдэг энэ зарчмыг бол энэ хичээлийн жилд нэлээд тодорхой хэрэгжүүлээ. Энэ бол төсвийн эрх шилжүүлэхээс гадна сургуулийн хөтөлбөрийн агуулгын баяжилт жижигхэн одоо тодорхой хэмжээний зохицуулалт хийх боломжийг багш эзэлтийн урамшууллыг залин урамшууллын зохицуулалт хийх тэр эрхийн шилжүүлэх асуудлууд за сая энэ төсөв санхүүгийн эрхийн шилжүүлэх асуудлууд боломжтой бүх эрхийг бол орон нутг руу анхан шат руу шилжүүлнэ. Энийг дагаад үүрэг хариуцлага бас дээр нь нөгөө ил тод байдал хамт олонны оролцоо гэсэн ийм зарчмууд шийдэгдээд явах юм байгаа юм аа. Зүгээр сая яг 3 цэцэрлэгийн тэр асуудал дээр бол нэмж хариулах юм бол манай томсгоо хариулж байна зү. Та түрүү хэллээ нөгөө өчтөр багш нарын төлөөлөлтөд уулзсан гэдэг тэр тухай бас тодорхой мэдээлэл манай үзэгчд өгөөд нөгөө багш нар манаас нэг төр хороо байгуулаад бас одоо юу гэдэг хичээлийн шинэ жилээ эхлэхгүй энэ тэнд бас цагсаа цуглаан хийн гэсэн мэдээлэл хэвлэлээр гараад хэвлэлийн уралд хийгээд байсан. Тэгээд бас уулзалтаад ер нь бол 8 сарын 13-ны өдрөөс эхэлсэн санагдаж байна. Одоо багш нарын нэг санаачлагаар нийгмийн сүлжээнд залингаа нэмэгдүүлэх асуудлыг давж анхаарлын дэвд оруулъя гэдэг ийм мэдээлэл гараад тэр л бол нэлээд тийм давлгаалж яваад сүүлдээ төр ороо байгуулагдах төр ороо нь бол цуглаан хийх шаардлага гөргүүлэх явандаан ажиллах асуудлыг хөтөлбөрөнд авах хэмжээнд яригдаж яваад байсан. Бид нар бол анханасаа нөгөө тэр хүмүүсийн нөхцөл байдлыг судалж яасан асуудал тавигдаж эхлэнгүүт ер нь ерөнхий сайдад хандсан засгийн газар хандсан 3 шаардлага өргүүлсэн байгаа. Тэр үнэн засгийн газар холбогд хариултыг өгсөн. Манай өчигдөр бол боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яам миний бие болон холбогдох мэргэжилтнүүдтэйгээ дээр нь сангийн яамны холбогдох албадын дарга мэргэжилтэн хөдөлмөрийн хамгааллын яамны хүмүүстэй тэр төлөөлөлтийн хамтдаа нэлээд дэлгэрэнгүй уулзалт хийж 2 цаг орчим шуу ярилцсан. Талдаа бол нөхцөл байдлаа ойлголцох зам руу их ойртсон. Тэгээд эцсийн шийдвэр юу ах вэ? Ер нь бол бид нар санхүүгийнхаа их усүрийг судалж засгийн газар их хурлаар оруулж шийдвэрлэх хөлбөрүүдийг санал болгох тэр хөлбөрүүдийг бэлтгэе. Ингийн тулд 3 яамны хамтарсан ажлын хэсэг гаргая. Нөгөө багш нарын цалинны мөлөгтөр орооны төлөөллөөс инхтөө яг ерөнхий зохицуулалтын тэр зохицуулагчны доктор Санжимтов гэж хүн хоёрыг бол энэ төлөөлөлтөд оруулаад ширээний ард зууж юм ярилцсан гудамжинд гарч цуглаж ярих эсвэл жагсаал цуглаан хийх ажил хаях гэж энэ боловсролын салбарын үйл ажиллагааны сэтгэл зүйн янз бүрийн хямрал нийгэмд одоо бас эрэг зэрэг янз бүрийн гарахгүй байхыг урайж багш нарын төлөөлөлтөд хэлсэн байгаа. Тэд нар манаас ойлгож хүлээж авсан байхаа гэж найдаж байна. Ер нь бол багш нарын цалингийн асуудал бол бодтой асуудал мөн үгүй мөн. Тийм учраас энэ зүйлүүд дээр зарчмын хувьд санал нэгтэй байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр цалин багш нарын цалингүй шийдвэр нэмэгдүүлнэ гэсэн тодорхой зорилт суудсан байгаа. Одоогийн нөхцөл байдал бол нөгөө олон улсын валютын сангийн өргөтгсөн хөтөлбөрт одоо бид нар хамрагдчихсан. Тэндээс тавьж байгаа болцлуудын дотор хамгийн атуу болцол нь бол 18 онд цалин нэмэхгүй бай тийм ээ. Цалингийн асуудал ямар ч нэмэлтээр болохгүй гэсэн атуу болцолтой. Энэ болцлыг биелэхгүй бол нөгөө гадаадын хөнгөлтэй зээл тусламж хөрөнгө оруулалт чинь зогсоо нөхцөл байдалд орно. Тэгэхээр энэ байдлыг одоо ойлгоод тэр боломжийг эдийн засаг санхүүгийн боломж ямар хэмжээгээр бүрдэх нь вэ? Тэр бүрдсэн боломжийн төвшөнд залин урамшууллыг яаж нэмэгдэх болох нь вэ? Гол нь одоо манай багш нарын тавьж байгаа юм бол суур залингийн суур буюу сүлжээнд өөрчлөлт оруулъя гэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийн өөрчлөлт оруулна гэдэг бол нэлээд тийм хуулийн процедуртай санхүүгийн бодит тооцоонд оруулж явах хэрэгтэй. Гэхдээ энийг бол орхиж болохгүй. Манай ажлын хэсэг яриад засгийн газраа дамжуулаад их хурлаа оруулаад асуудлаа шийдвэрлэх тэр л арга зам руу явцгаая гэдэг дээр ойлголцсон байна. Өнөөдрөөс бас цахим ертөнцөөр нэлээд бас шуугаад ах шиг Монгол Улсын их сургуулийн багш нар маань бас эсэргүүцлийн жагсаал цуглаан
хийж байна гэж энэ олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургуулийг нь татан буулгах шийдвэр гарсан. Тэгэхээр тэнхэн болгож байгаа. Энийг эсэргүүцэж бас нэлээд болоод тах шүн дээр амар жаргалын дарга мэдээлэл байх болов. Амар жаргалын дарга нэмээд хэлнэ. Ер нь бол Монгол улсын их сургууль боловсролын их сургуульд шинжлэх ухааны технологийн их сургууль гурав бол удирдах зөвлөлийн хурлаараа ярилцаад бүтцийн өөрчлөлтийг тодорхой хэмжээнд хийгээд явж байгаа юм. Одоо шинжлэх ухааны технологийн их сургууль багш боловсролын их сургууль хоёр бол ямар нэгэн хэлэм гараа өгөр удирдах зөвлөлийн хурлыг хийгээд шийдвэрлэх асуудлаа шийдээд явсан. Өчигдөр Монгол улсын их сургууль дээр удирдах зөвлөлийн хурал хийхэд нь тодорхой багш нарын төлөөлөл тодорхой шаардлага тавьж хурлаар яг бүтцийн асуудал нь бол яриагүй юм байлээ. Зүгээр тэнд яригдж байгаа асуудал ярьж байгаа улсуудын төлөөллийг би хүлээж авч уулзсан. Бодолцох зүйл бол тэр удирдах зөвлөлийн өмнө шүү. Ер нь бол бодолцох хамт олонний санал багш нарын төлөөллөөр дамжуулаад удирдах зөвлөлийн асуудал тавих болцоо байгаа гэдгийг харсан. Хоёр асуудал ярьсан. Тэр нэг нь бол тэр өргөдлийн математикийн тэнхимийн асуудал байна лээ. Энэ бол сургуулийнхаа хүрээнд яриад шийдэх асуудал. Нөгөөх нь бол олон улсын харилцааны сургуулийн тухай асуудал байгаа юм. Олон улсын харилцааны сургууль гэдэг дээр би хуучин бас одоо Монголын хэмжлэг үндэсний зөвлөлийн шинжээчээр тэр олон улсын харилцааны сургуулийн хөтөлбөрийн магадлалыг хэмжүүлэх ажилд ахлагчаар оролцож ажиллаад тэдний төгсөлтийн хэрэгцээ одоо төгсөгчдийн зах зээл сургуулийн агуулгын хөтөлбөр олон улсын жишгтэй харьцуулсан бас мэдээлэлтэй болсон юм да. Тэгээд тэр саналаа бол одоо бас хэлж зүйтэй болов гэж бодож байна. За ерөнхийдөө бол олон улсын жишгээр бол олон улсын харилцааны сургууль гэдэг маань голдуу улс төрийн факультетийн хүрээнд дотор систем дотор бие даасан мэргэжил болоод явдаг. Монгол улсын их сургуульд бол одоо нэг 16-аас 17 18 багштай байхад одоо ийм хоёр тэнхимтэй ийм сургууль сүүлийн 10 хэдэн жил явсан юм л да. Тэгээд энийг энэ сургуулийг бол одоо яг өдрийн удирдлага нийтийн удирдлагын анги гэдэг нь бол бас сүүлд нэгдсэн анги. Удирдлагын хэм дээр явдаг нийтийн өдрийн удирдлагын хөтөлбөртэй оролцоод юм анги тэнд нэгдээд ингэ явж байгаа. Гэхдээ энэ маань аль нь сонгодог их сургуулийн системтэй бол тэр нийгмийн ухааны хүмүүнлэгийн ухааныхаа сургуулийн систем дотор багтаад явчих болцоотой юм а гэж сургуулийн удирдлага нь тийм байр суурь илэрхийлж тэр нь удирдах зүйлтэй асуудал гаруулсан түүнийг нь эсэргүүцсэн юм байгаа юм байна. Гэхдээ энэ бол асуудал шийдээгүй. Одоо бол дахин судлаа. Багш нараараа хэлэлцүүлье. Эргээд нэг сарын нэгэн хэлбэцтийнхээ асуудлыг бүгд нь авчирья гэж. Юуг бол одоо олон улсын харилцааны сургуулийг бол бүрэн алгуулж байгаа юм шиг те. Тэр чинь тэнхимнэ байгаа. Хоёр тэнхимнэ хоёулаа байх юм билэ. Тэдний саналаар бол дээр нь одоо нөгөө агсын түвшний сургуулийн бол байгуулчих юм байлээ шүү дээ олон улсын харилцааны. Тэгээд бодохоор бол бас ойлголцож болох хөлбөр юм уу даа гэсэн бодол бол над байсан. Гэвч өчигдөр одоо тэр хурал нь бол ойлголцсонгүй дахиад судлах шаардлагатай байна. Ямар ч юм байна. Нэмэх зүйл ахав те. Ерөнхийдөө сургуулийн бүтц зохион байгуулалтыг илүү одоо үр ашигтай үйл ажиллагааны хувьд удирдан зохион байгуулах бүтэн одоо боломжтой болгоно гэдэг нь сургуулийн одоо чухал асуудал. За энийг ерөнхийдөө сургуулийн одоо дотоод асуудал магаар удирдах зөвлөрөөр хэлцдэг. Өчигдрийн тийм хуулиараач тийм байгаа. Тэгэхээр энэ дээр оюутнуудын хувьд бол одоо юу гэдэг ямар нэгэн хүндрэл үүсэхгүй шүү дээ. Яг тэгвэл тухайн оюутан Монгол Улсын их сургууль юм уу боловсролын их сургууль төгсөн гэдэг диплом бичиг баримт олгогддог. Яг тухайн мэргэжлийнхээ хөтөлбөрөөр сураад төгсөх юм боломж нь байгаа. Зүгээр тэр багш нарын ярьж байгаа саналууд дотор бид нар бас харж ирсэн л да. Гадагшаа энэ юунуудаа ижил төрлийн байгууллагатай хандах дээр бас асуудлууд байна гэсэн ийм чиглэлийн асуудлуудыг багш нар тавьж илээ. Гэхдээ энэ том их сургуулийн хувьд энэ бол хуулийн нэг л одоо институт шүү дээ. Нэг л одоо хуулийн этгээд тэр их сургуулийнхаа одоо ерөнхий том рангаараа асуудлууд шийдэхтэй явах боломжтой. Гэхдээ одоо нэмэлт судалгаанууд хийгдэхээр байдалтай болсон. За баярлалаа. Ерөнхийдөө нэвтрүүлгийн маань цаг дуусгах шаардж байна. Тэгээд зайдус миний асуугаагүй бас нийтлэлийг үзэгчтэй Монголынхаа нийт багш тэгээд хүүхдүүд эцэгчүүд хандаж хэлэх үг авах таны үгээр ярилцлага өндөрлөө. Өнөөдрийн бас эдгээр маань хичээл эхлэх бэлнэ гэсэн учраас яг л босголын салбар руу нэлээд төлөв анхаарчлаа. Гэхдээ таны бас харьяанд спорт урлагийнх маань байдаг учраас бас тэдэнд хандаж хэлэх үг байгаах. Тэгээд таны үгээр нэвтрүүлэг өндөрлөө. За баярлалаа. Юуны өмнө манай боловсролын шинжилгээ ухааны спортын яамны нэлээд өргөн бүрэлдэхүүнийг оролцуулж хичээлийн шинжилгээний босгон дээр олон нийтэд тодорхой мэдээлэл хүргэх болцоо олгосон ТV5-ын уран бүтээлчид сэтгүүлч та бүхэндээ одоо талархал илэрхийлж байна. За бид нар мэдээж нэг цаг хүрхгүй зөв минутын хугацаанд боловсролын бүх асуудлыг хүргэж мэдээлж чадаагүй нь ойлгомжтой. Ерөнхий бодлогынхон чиглэл бий болж байгаа
нөхцөл байдлынхаа талаар хангалттай мэдээлэл та бүхэнд хүргэсэн болов уу гэж бодож байна. Ингээд 9 сарын 1-нд хичээлийн шинэ жилийн нээлтийн үйл ажиллагаанд бидний бодлого явуулж байгаа бодлого баримталж байгаа зарчмууд сургуулийн багш нартаараа дамжиж хүрээд одоо багш оюутнууд сурагчдынхаа сонорт хүрч хичээлийн шинжилгээр бол бодлогын хэрэгжилтээр хэрэгжинэ гэдэгт итгэлтэй байгаа. Ерөнхийдөө манай салбарын хувьд гэх юм бол энэ намар цагийн хичээл одоо хичээлийн шинжилгээс гадна бас одоо соёл урлагийн байгууллагууд маань хөтөлбөрийн шинэ тоглолт, шинэ үйл ажиллагаа төлөвлөгөөнүүдэд боловсруулдаг. Шинжлэх ухааны байгууллагууд маань их дэд сургуультайгаа хамтран ажиллах, төсөл судалгааныхаа үр дүнг авч ярих ийм зорилтуудтай тулгардаг. За биеийн тамир спортынхаа мөн ялгаа байхгүй 100 уралдаан тэмцээнд оролцоод одоо өвлийн төлөвлөгөөт уралдаан тэмцээнүүдэд орох гээд манай салбарын үйл ажиллагаанд бүхэлдээ бас нэг тийм намрын үйлдвэрлэлийн эхэлсэн шинэ алхмууд хийгддэг. Тэгэхээр энэ үйл ажиллагаанд энэ салбар болгоныхаа чиглэл бүрээр төлөвлөгдсөн тодорхойлогдсон үйл ажиллагаанууд явж байгаа. Ер нь бол биеийн тамирын салбартаа, соёл урлагийнхаа салбартаа, шинжлэх ухааны салбартаа ямар бодлого баримталж, ямар үйл ажиллагаа хэрэгжүүлэх вэ гэдэг талаар бол бас олон нийтэд тухай үрдэн мэдээлэл болцоо олдно гэж найдаж байна. Ингээд хичээлийн шинэ жилийн одоо бэлтгэлийг айл өрхөр одоо хичээлийн шинэ жилийн бэлтгэлд тодорхой хэмжээний цаг хөрөнгөчөө зарцуулдаг. Тэр ажлаа бүрэн шахаж одоо амжилттай гүйцээгээд гэр дотлороо, сургууль соёлоороо, байгууллага хамт олноороо хичээлийн шинэ жилийнхаа одоо нээлтийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцож боловсруулаад эдэлсэн, багшаад эдэлсэн, эрдэм мэдлэгийг эдэлсэн Монгол уламжлал 90 үеийн шаардлагаа хангасан одоо манай хичээлийн шинэ жилийн зорилго энэ шаардлагад алхам болж дэм үзүүлсэн ийм он болоосай гэдгийг ерөөж хэдий да. За баярлалаа. Тэгээ та бүхэн дахин талхаснаа илэрхийлээ. Бидний урилгыг хүлээн авч зүуд маань хүрэлцэрч одоо хичээл эхлэхэд бэлэн болж гинөө гэсэн сайхан асуултанд хариулж одоо бүх мэдээллийг өгсөн та бүхэнд дахин талхаснаа илэрхийлээ. Та бүхний цаашдаа ажил амжилт хүсье. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монгол Улсын хөгжил өрөөтэй ТV5 телевизийн 7 өнөөдрийн мигмар тодорхой нэг зөв хэлцүүлэг өрнүүлдэг Топсэдэв ээлж дугаараа өндөрлөж байна. Энэ удаа бид хичээл эхлэхэд бэлэн үү гэсэн сэдвээр ярилцлаа. Анхаарлаа хандуулсан баярлалаа.